За, сайн байна уу? За, энэ цэнхэр самсаа идэр авсан бэ? 25 хавцал гэсэн. 25. За, энэ гой зүүлтэй идэр авсан бэ? Мэдгүй нэг эмнэр бэлэг нөхсөн. Яа, одоо энэ хавчаарууд бүгд нийлээд хэд болох вэ? Нийлээд 6000. За, одоо энэ джинс өмдөг идэр авсан бэ? Мэдгүй нэг 35 36. За, энэ юу гутлаа идэр авсан бэ? А, степ имэйл хатаа зүтжсэн. 50 юм уу? 30 байцаал авсан гэсэн. За, шилжлээ. Аа, тий, уцаа идэр авсан бэ? Таны уцаа энэ одоо А, яг утсан болж гэх юм шүү. Хоёр. За, нүгч ярил. Би 460. Нүгч ярил. Гэрийн харъя да. Хээсээ идэрсэн бэ? Би 30-аар авсан. За, одоо танаас сунаа. За, цамцаа идэрсэн бэ? За, өмдөө. 30. Гутлаа. Юу? Хэрцэг. Уцаа идэрсэн бэ? За, энэ iPhone XR байна. За, энэ цамцаа идэрсэн бэ та? 25. За, зангиага. Бэс. За, энэ өдөө идэрсэн бэ? 20 30 авсан. За, энэ гутлаа харуулаарай. За, Тэр авчихсан. за, энэ идэрсэн бэ? 460-аар авсан. За, харуулаарай. За, ийм гоё кейс нь идэрсэн бэ? 20-оор л авсан шүү дээ. 20-оор. За. За, тань сууй шилжлээ. За, цамцаа идэрсэн бэ? За, маркта зөө юм уу зөө. За, өмд. Өмд одоо мэдгүй хүн бэлгцээ. За, энэ гутал харуулаарай. За, гутлаа идэрсэн бэ? 50-аар авсан. За, өмс хаана вэ? Хэдээр авсан? 70-аар авсан. Зургалтай таха дотор өмд үсүүд байдаг. Манайх оймс нь 7000 байсан. За, энэ Хавцаа идэр авсан. Энэ хавчаар идэр авсан бэ. энийг 2000. Өмдөө идэр авсан бэ. 50,000 авсан. За, гутлаа идэр авсан бэ. 70,000. Оймсоо идэр авсан бэ. Оймсоо. За, утсаа идэр авсан бэ. Энэ ч бичлэг хийж байгаа ш. Энэ уртаас болохоор 100 мянга. Амар километр та. Авсан бэ та? 20 мянга. За, ингээд